Улан Батор фестивал World Cup Next to you 2016 оны 6 дугаар сарын 2-ны өдрөөс 7 дугаар сарын 15-ны өдрүүдэд Оросын шинж тухайн соёлын төв юу Эрцинкагийн талбай дээр Улан Батор фестивал зохион байгуулагдах гэж байна. 44 оны турш дэлхийн авар шалруулах тэмцээний гайхамшигт 64 тоглолт Монголын хөл мөнгийн холбооны Mini World Cup Rock Pop-ийн хөл мөнгийн тэмцээнийг нэргдээсэн дэмжиж Rock Pop, Hip Hop-ийн амьд тоглолтууд тайцыг дөрвөөж хамт болон хийцээрээ таны хотоодыг баярлуулах Food Festival-уудаас бүрдсэн цогц хөл мөнгийн наадмыг Монголд анхудаа та бүхэндээ хүргэж байна. Улаанбаатар фестивал World Cup Next to you.